Сайн байцгаана уу? Хайр хийлээ шүү дээ. Бид хоёр тийм үгээс бараж За эхэлсэн одоо байгаа. тэгэхээр байж энийг. Сайн байцгаана Яагаад уу? энэ рүү тэндэ? За. Сайн байцгаана уу? За, бид хоёр Тэмүүгээс бараа захиалсан байгаа. Тэ, бараа захиалсан. Ийм бараа, дотор нь бол янз бүрийн байгаа. Бид хоёр ямар бараа захиалсан бэ гэхлээр одоо хэдүүлээ задалж үзнэ. Тийм ээ? Аа. Тийм ээ. Яав аа? Долоон ширхэг бараа. А, долоон ширхэг бараа байгаа шүү дээ. Аха. Долоон ширхэг бараа байгаа. За, хэдүүлээ ингээд задалж үзцгээе. Би цаанаасаа инээд өрөөд байгаа. За, хайр, ингээд шууд нэгийг сугалаад гаргах. За. Би юу? За. За, эхнийх нь юу вэ? Миний өмд юм. Хайрын захиалсан өмд байна. За, задлаа. Энэ нөгөө нэг хосоороо ч байж магадгүй, эсвэл дам байж магадгүй. Хосоор юм шиг байна. Тийм үү? Тийм байна. Бас хүмүүс ч үзүүлнэ. Тийм, тийм ээ. Бичлэгийн сүүлд оруулна. Тэгээ тий. Тэгээ ерөнхийдөө бол бид хоёр 3 4 удаа юм захиалсан юм уу? Дөрөв. Дөрөв удаа баг. Энэ дөрөвдөх нь арай. Дөрөвдөх нь. Тийм. Тэгээд ер нь бол урдаас юм захиалдаг. Айгүй хямдхан байдаг, чанартай байдаг. Тэгээд энэ удаагийнхаа одоо захиалга юу лээ? Захиалгаар. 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 Захиалсан юм аа. Тий. Ингээд харуулъя гэж бодохгүй юу? Хос юм. Хос. А, өмд цамц. Аа, за. Саарлан бүтээн. Дээгүүрхэн саарлан. Ийм байна. За, өмд нь. Ер нь бол бараг л тамирын хослол шиг. Трапез юм уу? Тий. Тийм шүү дээ. Трапез. Ийм даавуун гоё, зун бол айгүй гоё. Тий. За, тэгвэл Харагдаж байна. Өмсч сүүлийн хэсэгт нь оруулна. За, дараагийнх нь миний дарж ирэх бараа бол ямар бараа вэ гэхлээр яаж вэ? Аа, за, энэ. Энэ миний. Хайрих. За, баяр. А, энэ болохоор топ захисан баг. Топ, топ. Топ баг. Тийм. Энэ гар нь энэгээр гарч ирдэг юм уу? Тийм, гар нь энэгээр гарч ирдэг. Тийм. За, тэгвэл дараа. Надад нэг юм эрээ мэрийн юм байдаггүй. Энэ бараг анхных нь. Тийм тий. Анхных нь шүү. За, миний дараагийнх энэ юу вэ? Задлаад үзэж. Оо. Юу юм? Цэнэглэгч. Нөгөө нэг соронзтой цэнэглэгч. Одоо цэнэглэж үзүүлцгээе. Энийг бол шууд цэнэглэл үзүүлчих тийм үү? Тийм. Үн чинь бас том юм байна. Тэр тал нь. Яг соронзных нь юм. Энэ чинь харин энэ л хэрэгтэй байсан тийм ээ. Type C. Бичээр. Type C биш. Да. Да, хуцаа. Соронзтой. Ингэж харуулах. Одоо цэнэглэж, энэ цэнэглэж байгаа. Соронзтой цэнэглэж. За, нэг иймэрхүү юм байна. 1 2 Цэнэглээд 3 дахь нь одоо би л дээ. Да маа. Нэр. Юу вэ? Миний. Бас хайр. Бас хайр. Корсет. Корсет. Аа, нөгөө нэг амьдралдаа зүүж өмсөж үзэж байгаагүй. Тийм тий. Анхных бас корсет зүүж үзмээр санагдаад байдаг байсан. Тэгэл яг гайгүй гайгүй гэсэн корсетууд нь ингээд онлайнаар ингээ авъя гэхээр дуусчаад идэв гэсэн юм. Одоо энэ яг миний байна. Кейс, кейс. Доргионы хамгаалалтай кейс. Дотор ч харагдаж байна. Миний утасны кейс яатсан билээ арай? Ийм болчихсон байсан шүү дээ. Ингээ хагарцсан. Уул нь аймар сайн кейс байсан. Одоо арин шинэ кейстэй болсон. Тэгээ ер нь Temu-гээс ингээд 4 5 удаа юм захихад ер нь тэгэл гайгүй болвол ингээд захиад байгаа шүү дээ. Тэгээд яг энэ хамгийн сүүлийнх гээд тэгээд яг энд авчирсан юмнууд ингээд энд захисан юмнууд бараанууд ингээд бүгд ингээд таалагдаад гоё байгаа тийм. Гоё байх юм бол ер нь бол дандаа урдаас захиалъя гэж бодож байсан тий. Жижигэн жижигэн. Том нь яасан? Том нь хайрынх нь юу вэ? Миний лав юм биш үү? Миний юм бараг дуусчих. 1 2 3. Энэ юу билээ? 3 юм захиал. Түг захисан юм марцсан шүү дээ. Оо, цаг биш дээ. Хайрынхан захиалж цаг. Аа, тийм шүү дээ нэр. Усны хамгаалалт хамгаалалтай гэдэг. Хар өнгөнөөс захиалсан. Ийм. Одоохондоо цаг нь асаагаагүй болохоор харагдахгүй болохоор. Асаалт. Яаж тийм бол. Аа. Оо. Ингээд идэг штэ. Йоо, ингээд цаадалт нь яг ингээд компьютераас давхар байгаа болохоор. Аль нь лөө нарах мэдэхгүй ингээд. 20 32 болж байгаа юм. Хэдэн болж байгаа юм? Гэтэ миний гарч байгаа боргордоод байгаа юм шиг. За. Дараагийнх нь тэгвэл цаг бол нэг иймэрхүү. Цаг бол дажгүй. Дажгүй шүү. Тэгээ яаж зүг надад? Ингэж Харин тий яаж 20 20 32. Энийг Үгүй нүдэ нүдэ. За, дараагийнх нь тэгвэл. 2 1 одоо ганц муу. Хамгийн сүүлийн. Тийм. Хамгийн сүүлийн. А, энэ миний ажилд хэрэг байхгүй юу? Байхгүй. Энэ ажилдаа хэрэглэх юм нөгөө нэг юуны Харил. Гагнуурын багны хамгаалалт гэх юм уу? Багны хамгаалалт. Тэ. Зургийг нь харуулчих. Энэ нэг Харъя л та. Зургийг нь харуулчих. Үгүй. Бодитоор нь тэрийг харъя. Баг нь байхгүй шүү дээ. Тэгээд Дэлгээд үзүүлчих. За, тэгээд тэгвэл дэлгээд үзүүлчих. Энэ эрүүнийх нь байна. Тэгээд ингэж хамгаалдаг. Наа чинь болохоор үс нь ар талынх ингэдэг. Ингэж зүхэх. Нэг иймэрхүү. Сүрт сүрт. Очноос хамгаалсан тий. Ийм эд байна. Гагнуурын багных. Энэ бол яг л тийм шүү тий. Бодсноос том юм байна. За, нэг иймэрхүү юмнууд. Баянда дууссан. Дууссан. За, би өмсөөд үзчихлээ. Нэг иймэрхүү ийм гоё нимгэн. Тэгээ доогоороо нэг иймэрхүү. За, дараагийн маань топ ингэж харагдаж байна. Гагнуурын багны хамгаалалт маань иймэрхүү хоёр хамгаалалт захисан байгаа. Тэгээд доогуур утаа орох, тэгээд дээгүүр цог үсэрч одоо орохоос хамгаалсан ийм одоо бирзэнт хамгаалалт байгаа. Дахиад 1 2 3. За, одоо би хувцас өмсөөд үзүүлье. Хачаа гинэ. За, ингээд бид хоёр бичлэгтэй хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд дараагийн бичлэгээр уулзацгаая. Түр бай. Баяргүй. Дуусгахгүй. Дуусгахгүй. Дуусгах..